Өнөөдрөөс 40 гаруй жилийн өмнө бүгд найрамдах Солонгос улс Азийн хамгийн ядуу орнуудын тоонд орж нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 87 амрикт доллар хүрэхгүй байсан бол өнөөдөр экспорт нь чиглэсэн бодлого явуулж дотоодын үйлдвэрлэлийг дэмжин техник технологиг нэвтрүүлэн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх бодлого явуулсны үр дүнд нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 33,400 амрикт доллар болж эдийн засгийн хүчин чадлаараа дэлхийд 10 дугаар тэрэм билэгдэж байгаа юм а. Мөн уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тогтвортой хот байгуулахар төлөвлөн шат дараатай олон ажлуудыг эхлүүлсэн байна. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирч Сумья Азар бүгд найрамдах Солонгос улсад хийж байгаа албан ёсны альчлын үеэр хоёр орны нийслэл хотуудын хамтын ажиллагаа олон салбарт өргөжих боломжтойг хөндлөө. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирч Сумья Азар за Сөүл хотын даргын урилгаар бүгд найрамдах Солонгос улсад албан ёсны айлчлал хийж байна. За түүний эхний уулзалт бүгд найрамдах Солонгос улсын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Ким Хён Гитэ уулзсан уулзалт байлаа. За бүгд найрамдах Солонгос улсын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь 112 төлөөлөгчтэй. За дарга нь бол 10 сая иргэдийнхээ одоо төлөөллөс одоо сонгогддог. За энэ улсынхаа одоо эрхбаригч намын дарга гэдгийг бол хэлж байгаа юм аа. Цаашдаа Улаанбаатар Сөүл хотын хамтын ажиллагааг зөвхөн жижиг одоо хөрөнгө оруулагчдын хэлбэрээр биш ер нь том бодлогын хэмжээнд нь шийдэх. За тэр том бодлого гэдэг нь өөрөө одоо шинэ технологийн шийдлүүд байна. Агаар орчны бохирдлыг бууруулах одоо шийдлүүд байна. Дээрээс нь нийтийн тээврийн одоо сайжруулах шинжлэх одоо шийдлүүд байна. Инжилийн хөвд чинь бараг эднийхээс чинь бараг 600-аад байна автобус авах шүү. Нийслэл Улаанбаатар хоттой ах дүүгийн найрамдал харилцаа тогтоосон анхны хотуудын нэг нь Сөүл юм. Өнгөрсөн хугацаанд хоёр хотын хамтын ажиллагаа олон салбарт өргөжин тэлж ирсэн. Энэ удаагийн уулзалт хэлэлцээрийн дунд хоёр хот хөрөнгө оруулалт, худалдааг нэмэгдүүлэх, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх, хотын тулгунтсан асуудлыг шийдэхэд хамтран ажиллах бүрэн боломж нэгдлээ. Агаар орчны бохирдлыг бууруулах, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, төгжрлийг бууруулах, нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлд Сөүлийн хэрэгжүүлж байгаа ухаалаг оновчтой шийдэл дүрийг Улаанбаатарт нутагшуулах туршлах судлахад онцгой анхаарна гэдгээ уулзалтын үеэр онцоллоо. Хамгийн одоо хүнд хэцүү ажлыг бол монголчууд за гадны бас ажилгүйчүүд хийж хэрэгжүүлж байгаа. Энэ үүднээс нь бид нар ер нь жилд Монгол улс руу бас ойролцоогоор 400 орчим сая долларын мөнгөний урсгал бол явагдаж байгаа. Энэ хэмжээгээр одоо Монгол улсад мөнгө оруулалтын орон сууцны бусад одоо төлбөрийн системүүдээр бол бас дэмжлэг үзүүлж байгаа юм томоохон бас ажил учраас бид бол буцаагаад иргэдийнхэн эрүүл байдлаар аюулгүй байдлаар хөдөлмөрийн аюулгүй байдлаар эрхийг хамгаалах байдлаар бүр хаана онцгой анхаарах хэрэгтэй. Бүгд найрамдах Солонгос улсад тэр дундаа Сөүл хотод ажиллаж амьдарч байгаа Монгол иргэдийнхээ эрх ашгийг хамгаалах үүн дээр Улаанбаатарын зүгээс ямар байдлаар оролцож болох вэ гэдэг талаар Сөүл хотын удирдлагуудаа хотын дарга санал солилцлоо. Үүний дараа хотын дарга Сөүлийн уур амьсгал, байгаль орчны төв, замын хөдөлгөөний удирдлагын төв зэрэг газруудаар орсон юм а. Нийслэл хот гэдэг хөгжил цэцгэлд дүүрэн тухайн улсын нүүр царай болсон хот байхын хажуугаар хүн амын төвлөрөл болон замын хөдөлгөөн, орон сууц, орчны бохирдол зэрэг маш олон асуудлыг агуулж байдаг. Энэ асуудлуудыг Сөүл хот тодорхой хэмжээнд шийдвэрлэж ирсэн. Үүнийг та бүхэндээ хуваалцахад бэлэн байна. Мөн Сөүл хотод амьдарч байгаа олон монголчуудыг аюулгүй байлгах тал дээр бид анхааран ажиллах болно. Сөүл хот нүүрс хүчлийн хийг тэглэх бодлого баримтлан ажиллаж байна. Энэ хүрээндээ ногоон хөгжлийг дэмжих хууль боловсруулсан. Бид яаж нүүрс хүчлийн хийг тэглэх вэ гэвэл ялгарч байгаа нийт нүүрс хүчлийн хийг шингээж авах хэмжээний их мод ногоон байгууламжийг барьж байна. Улаанбаатар Сөүлийн түншлэгийг шин төвшөнд гаргаж үр дүнтэй харилцсан ашигтай хамтын ажиллагааг бэхжүүлэхэд энэ удаагийн уулзалтууд чухал үүрэг гүйцэтгэнэ. Түншлэн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, дараа дараагийн ажилд ахиц дэвшил гарах, суур бүрдүүлэхэд анхаарч байгаагаа энэ үеэр онцоллоо. Улаанбаатарын хувьд ч Сөүлийн хувьд ч тулгундж байгаа нийтлэг асуудлууд бий. Тухайлбал ажиллах хүчний хомсдол, уур амьсгалын өөрчлөлт, хүн амын төвлөрлийг дагсан асуудлууд бий.